Зүрх нарны зүгтээ уужимхал саруулхан орших Улаанбаатарын минь ууган дүүрэг Баянзүрх 50 нас хүрлээ. Зуугийн талыг наслахдаа гэр хорооллоос эхэлсэн анхны түүхийн алтан шан өдгөө тэнгэрт өөд цойлж өндөр шилэн барилгаас эхлээд өргөн саруулхан гэрэлт гудамжууд цэлийсээр байна. Өнөөдөр Баянзүрх дүүргийн үүсгэн байгуулагдсаны ой гэхээс энэ дүүрэгт оршин амьдрагч таны ой тохиож байгаа шүү гэдэгт та итгэлтэй байж болно. Эрхэм таны иргэний бүртгэлийн үнэлэхэн дээр Баянзүрх дүүргийн дугаар хорооны иргэн гэсэн тэмдэглэгээ байгаа бол энэ таны бас баяр шүү. Зүүн дөрвөн замаас зүүн тийшээ зүлэг ногоо ургасан, гэрэл чийтэн гялалзсан, явган хүний замаар алхах хүмүүс зүүхүйн талбай, нисэгчдийн хөшөө, офицеруудын ордон, улаан, цагаан хуаран бүгд нэг л сэтгэл дутна. Түүх баримтаа баяжуулсан түүхэн ойгоо хийж бүтээхийн өрнүүн далай царайн өрнүүлж ажилласан амьдарсан та бүхний он жилүүд өнөөдөр 50 жилийн өндөрлөг дээрээс тань руу инээмсэглэж байна. Элдв улс төр, эрээн бараан амьдрал, хурцтай шоу гэхээсээ илүүтэй таны Баянзүрх дүүргээр амь бахархах сэтгэл, амгалан тайван амьдрал, эрх чөлөөтэй бодож сэтгэх, ирээдүйнхээ төлөө мод цэцэг тарьж ээж ааваа асран тэтгэх монгол хүмүүний сануул ухаан саруулхан Баянзүрх дүүргээс цэлийн тодорсоор байна. Монгол хүндээ ээлтэй хөгжил дэвшилд тэргүүлэгч болохын төлөө зүтгэж яваа төрийн болоод хувийн хэвшлийнхэн ажил үйлсээ нэгтгэн ажилласнаар бидний дүүргийн сүр жавхаа ажил амьдрал өөдөлсөөр байна. Энэ нэгдсэн бодлого зүтгэлээр Баянзүрх дүүргийнхэн сэтгэлээр баян амьдрал зогсолтгүй үргэлжилсээр байна. Баянзүрх дүүрэг үүсгэн байгуулагдсаны 50 жилийн ой, Баянзүрхчүүд бидний бахархалт амьдралын 50 жилийн ой бид түүхээ өдөр бүр бичиж байна. Бид сайхан амьдрахын төлөө сайхан сэтгэлээр хөгжлийг хамтдаа бүтээж байна. Хамтдаа хөгжсөн, хамтдаа өссөн, хамтдаа дэвтсэн, хамтдаа амьдарсан, хамтдаа байгуулсан 50 жил. Баянзүрх дүүргийн 50 жилийн ойн мэнд дэвшгүүлье.